Хам бацхан уу эрхэм хүндэт үзэгчтэй. Манай өнөөдрийн булганаас подкаст дахин нэгэн шинэ дугаараар өрхөхөд бэлэн боллоо. Өнөөдрийн манай зочноор чимсийг химэлттэйгээр дархлааг дэмжигч готтэж ус. Гений өөрчлөлтгүй эрүүл хөрсийг сонгож тариалдаг цор ганц самар. Дэлхийд таашаагдсан амт Ганьон брэнд. Өнөөдөр манай зочноор төгс хөгжүүлэлт продакшны Хатан хаан инх толгорогч маань хүрэлцэн байна. За, сайн байна уу? За, юуны төрөнд ивент итгэгчээ танилцуулъя. Манай подкастын ивент итгэгчээр Аврора тавилгын дэлгүүр болон Готтой өтгөрүүлсэн жимсний жүүс мөн Ганьон самар ивент итгэгч байна. За, манай зочин сайхан үзэгч хүмүүстэй болон надад өөрийнхөө тухай сайхан дэлгэрэнгүй танилцуулаач. За, тэгэлгүй хаа. За, тэгээ сайн байна уу? За, намайг ихтлэгэр гэдэг байгаа. За, тэгээд би төгс хөгжүүлэлт продакшны суралцагч. За, та бүхэнд яг мэдлэл дүр ирэх юм бол одоо Нантнас киноога дээрээс нь лог хийдэг үднээс ер нь бол үзөгч хүмүүс сайн мэдэх баха. Тэгвэл тэгээд би айлын баг хүмүүст байгаа. Тэгээд бас мэдээж жаахан ирэх. Аха. Тэгээд яг хоо гэрчлэр нь бол ээжтэйгээ одоо тэгээд автгаа ингээд гурлаа амьдэрдэг. За, тэгээд манай их ч тустаа гараад явцгаа. За, ингээд дэлгэрэнгүй танилцуулъя. За, тэгээд яг ер нь бол би жоохон гэрээ ажиллаас жоохон хол байдаг. Ягаад тэгэхэр өглөө ер нь бол одоо ингэ сургалттай гэж явчаад буцаж ирээд хувцас салчаад буцаад дахиад сургалттай гэж явчдаг болохоор ер нь бол гэрээ ажиллаас жоохон хол. Гэтэ тийм амар муу бол биш байгаа. Хийвэл хийчтэй. Хийвэл хийчдэг. Тэгээд бас мэдээж жаахан ирэх. За, ихчээ одоогоо яваалаа ингэ таны тогтсон уран бүтээлүүдээс сайхан ер нь төгс хөгжлийн тухай ер нь яриач. Аа, за, тэгэлгүй хаа. За, тэгэхээр төгс хөгжил production, за, ер нь бол анх төгс хөгжлийн гүүр нэртэй дуугалсан байсан юм. Тэгээд тэрнээсээ ширнэ тэр үеэс нь ахуулаад одоо хүртэл одоо ингэ 8-9 жил production да тасралтгүй явж байгаа. За, анх гэх юм бол би Харинцлан гэх киногаар яг дүр бүтээжсэн. Сара гэх хүний дүрийг. Аа. За, тэгээд ер нь тэрнээс хойш төгс хөгжлийн кинонд ер нь бол жил алгаслахгүй дүр бүтээж явсан байгаа. За, тэгээд ингээд хамгийн анхны юм зайвар тийм дурсамжтай байдж тээ. Анх би ингээд яг Харинцлан гээд хатуурт явж байхдаа юу ч мэдхгүй. Би тэр үед нэг 5 юм уу 6 дугаар ингээдсэн заяо. Тэгэнгүүт яг анхны натур юу ч мэдхгүй. Ээж аваасаа хол бараг анх удаа явж байгаа. Тэгэл яг би тэр үед хашилтай байхгүй юу? Бүгд амар боролцсон, сайрцсан. За, тэгээд хамрын дээр ингээд сайрцсан юмстай амар болцсон юм шижсэн. Тэгээд одоо ботлоор амар тийм дурсамжтай санагдтыг нэг тэр үед хэлсэн да гэдэг юм сайхан. Тухайд бүр нарны тусч гэж мэддэг байсан зөв. Харин ингээ ах натурт явж чад нүур бодонч гэж юуж мэдэхгүй байсан. А, харин одоо болохоор ер нь бол жил ирэх тусам мек ап ер нь хийж чадж байгаа, сурж байгаа. Тийм. Аха. Арын альпны ажлуудаас суралцж байгаа. Тийм. За, нэг тиймэрхүү. Төгс хөгжүүлэлт продакшн ер нь хэдэн хонд байгуулагдсан. За, анх болохоор ялч төгс хөгжлийн гүүр нэртэй дуулан байсан. Аа, тийм. Тэгээд тэрнээс хойш 2014 байна уу 15 онд төгс хөгжил яг продакшн гэж яг продакшн болсон байгаа. Тийм. Одоо чи ер нь бол анх гэхдээ би дууланд орчих та дуулж бүжгэлж за тэр их томж бүжгэлж ингэж олонний өмнө ярьч өстэй чаддгүй хөтэйсэн юм. Өөрийгөө бүрэн илэрхийлж чаддгүй. Аа, яг тухай үед ингээд одоо бүжгэлж чадахгүй ямар ч тийм эмсэлгүй хараа одоо болохоор ингээд би өөрөө тасралтгүй бас хичээсэн. Хичээсний үүдэнд одоо ингээд сууж одоо маш их баяртай байдаг. Танд одоо ингээд ирээдүйд тэмүүлж байгаа бүр би яг заавал энд хүрнэ гэсэн юм тууштай мөрөөдөл зориглох тэмүүлэлт. Аа, ирээдүйн зорилго. Байж тараа л. Ирээдүйн зорилго бол мэдээж байгаа. За, тэгээд яг хоо ингэж би боддгийг хойлын үедээ одоо ер нь бол монгол жүжигчний хэмээр тийм бас гараад байдгүй те. Яг нэг ганц хоёр л яадаг. А, тэгэхээр би зүгээр яг монгол жүжигчд монгол хүмүүс одоо ер нь бол хойлын үед гэсэн хүч үзэж чадна. Тийм болохоор ингээд хойлын үедээ одоо алдартай жүжигч юм болохоо ер нь бол мөрөөддөг байгаа. Аа, тийм.
Яг ирээдүйн яг холын зорилго гэвэл энэ нь за ойрын зорилго гэвэл би одоохондоо турах зорилго таа. За. Энэ үеэр яалтчгүй их хэдээ жаахан таргалчихсан тийм болохоор жаахан таргалчихлаа. Тийм болохоор одоохондоо яг ингээд бүх юм тавих юм бол бас бүж одоо бүжгээ бэлдээд ер нь бол турах зорилготой байгаа. Тэн одоо ингээд одоо карантин одоо ингээд цаар тахал болоод одоо ингээд карантинчил тийм ээ. Карантины үеэр одоо өөртөө ингээд юу сурсан юм бэ гэж? Тийм, юу сурсан юм бэ? Хобби тий, одоо нэг өдөр болгон дадал хийжл болсон. За өдөр болгон дадал хийжл гэхээрс нэлээ. Би ер нь бол одоо хоол хийж илүү сурч байгаа. Аа. Тийм, торт, тий, эклер ч юм уу, донат, пицца, ер нь тиймэрхүү юмнуудыг хийж сурч байгаа. Гоё, надад ээж өгөөрэй. А, яг болно. Аа. Тийм, ер нь бол хоол их амар гоё юм лээ. Тэгээд би өөрөөс тэрэндээс жаахан сонирхолтой болохоор тэгээд хоол хийх ер нь бол сурч байгаа. Тэгээд дээрэс нь ном уншиж байгаа, мэдээж хүүхдүүд адил өөрийгөө хөгжүүлж байгаа. Тэгээд ер нь бол одоо ихвчлэн карантинер хүүхдүүд одоо карантинлсэн л юм чи одоо угаасаа би амарна ч юм уу тэгээд бүгд уцаа оролдоод эсвэл ямар нэгэн драм хийлүүлсэн өдөр оройж өнгө драм аним үзээд бас байж болохгүй. Тэр чинь бас ингээ дараа нь бодхой түгээ би одоо тэр үед ингээ юм сурч яахгүй яваа гэж бас бодсон уу яг гэд хүмүүс гарч ирдэг бах. Тийм болохоор ингээ карантинер аль болох өөртөө хүмүүс одоо хэрэгтэй зүйлийг сурч мэдээсэй гэж хүсэж байна. Гэхдээ та нэг өөрө блог хийдэг гэсэн шүү дээ. Тэгээ тэгээ а одоо блог гэдэг энэ тухай одоо мэддэг ч хөхд байгаа, мэдхгүй ч хөхд байгаа тий. Тэгээ мөн бас би одоо нэг сайн тийм ойлголт байхгүй. Тэгээ блогийн тухай ер нь блог гэж яг юу юм бэ? Тэр тухайг бол манай үзэгч хөхдөттэй хуваалцаач. Яа за би өөрөөс блог бас тийм амар сайн бол мэдхгүй. А гэхдээ яг миний ингээд ер нь ол ойлголтоор блог нь одоо ер нь хүмүүс одоо өдөр тутмын амьдрал ер нь хүмүүст одоо юугаа юу хийдэг те бусдад одоо ингээд өөрөө юу чаддгаа бас ингээд харуулах талаар блог хөтлөдөг болов уу гэж би хувьдаа боддог. Гэхдээ яг бас миний хаас бас өөр бодолтой хүмүүс бас байж магадгүй. Тийм болохоор та нараас битгий амар шүнжлээрэй гэж би. Тэгээд ер нь бол блог гэхэр би ер нь анх блогер Positive Mongolia гэж байдаг те. А за. Тэгээд ер нь бол тэр хэдийг ингээд үзчих. Тэгээд ер нь бол YouTube үзээ. Тэгээд тэндээсээ блогс ер ойлголттай болсон. Тийм хийх хүссэн. Тийм. Тэндээс ер нь ахуулаад хийсэн. Таны хувьд яг мөнгө гэж юу вэ? Мөнгө. За мөнгө бол яг үнэ хэлэх зүгээр л нэг цаас. А мөнгөөр бид зүгээр өнөөдөр ха хэрэглээг, маргааш ха хэрэглээг яг ирээдүйд харин ингээд гоё ингээд зэр байшин яг худалдаж авч болно. Аа тэгээд хүмүүс яг ингэж боддог л тоо. Би хүмүүс одоо ингээд мэрэгчлээ сонгохдоо би энэ мэрэгчлийг сонгочвол одоо надад ийм одоо цалин ирнэ гэж одоо хүмүүс тэгж боддог. Дургуй төчгөө гэдэг чинь хүн болгоо одоо ингээд дургуй зүйлдээ ингээд явах юм бол зэр мөнгө гэдэг зүйл чинь баг ингээд амар тийм альбан шахалтаар орж ирнэ. Харин өөрөө та дуртай зүйлээ хийх юм бол та тэр аац чаргалыг мэдрээд дээрээс нь та тэр ингээд мөнгөйг олох боломжтой. Хүн дуртай зүйлээ ингээд хийгээд хам бол бас ингээд мөнгөд зүйлч ороод ирнэ. Тэгээд дээрээс нь ингээд хүнээс бас харамлахгүй хүн болгонд одоо өгч сурдаг байх хэрэгтэй. Өөртөө бас байлгаад байхгүй тийм. Нэг тийм хөө. Та ер нь мөнгө хадгалдаггүй. Ер нь хадгаламж байгаа юу? Хадгаламж уу? Яг хадгаламж бол байгаа яа. Тэгэхээр одоо жишээ нь хүмүүс болохоор яг ингэж мөнгө хадгалт юм хадгалдаг гэж яг би сонсч байсан байхгүй юу? За ингээд эрүүл мэндийн хувьд одоо гинт одоо эрүүл мэндийн ямар нэгэн асуудал гарч ирвэл одоо эндээс одоо мөнгө өгнө гэж хадгалдаг. А тэгэнгүүт одоо байрны мөнгө, тэрний мөнгө ч юм уу ингээд хүн болгоны хадгаламж нь ингээд тус тустай ингээд эмх замраатай байдаг. Тэгэж бас яг мөнгөө хадгалвал ер нь бол бас зүгээр ах гэж би бас боддتي. Тэгэл мөнгө хадгалаа л гэдэг хадгалаа л гэдэг нэг л мэдгээд ингээд нэг юм руу яваал алга болчтой те. Тийм болохоор ингээд хүм болохоор ингээд тус тустай яг ингээд мөнгө хадгалаарэ гэж бас хэлдээрэ. Байгалийн жимсийг химэлттэйгээр дархлааг дэмжигч готтэж ус. Гений өөрчлөлтгүй эрүүл хөрсийг сонгож тариалдаг цор ганц самар. Дэлхийд таашаагдсан амт Ганьон брэнд. За ивент тэтгчийн талаар нэг дурджээ. Манай ивент тэтгчээр Аврора тавилганы дэлгүүр болон Готэ өтгөрүүлсэн жимсний жуус мөн Ганьон самар ивент тэтгч байгаа. За дараагийн асуулт. За. Одоо энэ асуултыг бол зочин бүрээс юу нэг асуудаг л та. За. Хүүхдүүд бидэнд тулгамж байгаа асуудал. Асуудлыг томчуудад хэлэх үг надад байна гэсэн сэтгэл өрөөнд. Аа за. На чи үнэхээр гоё асуулт тийм. Яг зүгээр яг нэг би хүмүүстэй хэлье гэж бодсон тийм. Их чи та юу хэдтэй вэ? Ер нь бол би одоо 17. 17 тий. Гэхдээ яг болох юм. Тэгээд за яг энэ талаар яг томчуудад хэм бол
яг нэг 2 жил өмнө амт нас нэгэн зураг авалтын үеэр би нүрээ бутчаад гэрээсээ зураг авалтын талбайгаа ингээд автобусн суугаад карта дараад ингээд явчихсахгүй. За. Тэгсээ ч нэг хяналтын ажилтан орж ирэнгүүтээ юу яриад байгаа чи одоо нүрээ бутцсан биш гэд уучлаарай хичээл ингээд 10 жил өгтээ гэдгсэж үгүй би итгэхгүй та нарын одоо энэ аргамт чинь би хуурдахгүй гингүүтээ ингээд миний картыг хураагаад авчихтий. Би тэгээд ингээд хэлэх үг болоодгүй их чи ингээд би 10 жил өгт байгаа маа одоо ингээд зураг авалтаа ингээд нүрэ бодсон байгаа маа гэсэч аа үгүй гэж бигээд ууса таны наргамц ч одоо хуурдахгүй гэлтэхэр тэр үедээ ингээд хэцүү юм ингээд тий яг нь нөх амар ингээд хөгшин царайт яг харагддаг байж болон заяа би тэгтээ тэгэхэр ингээд амар муухай санагдсан тэгээд нүрэ бодлаа гэд ингээд амар тийм одоо хөгшин оюутан одоо тийм гэсэн үг биш. Тийм болохоор ингээд нүрэ одоо угаасаа октод чи арьс хамгаалахын тулд боддог болсон. Аа ялангуяа 10 жилийн октод их бодож байгаа. Тийм манай ингээд октод хүртэл ингээд бодож модчаар манай ингээд хөгөөд мөгөөд гайхаж махад ингээд мөнгөтэй юм юмд ингээд үдшиг үзэл. Одоо л октод чи бол арьс хамгаалахыг бодчих. Тийм амар зузаан бодааг бол тэр үг чи хөнгөн бодох бол мэдээж зүгэн шүү дээ. Тийм болохоор ингээд та нар битгий ингээд ер нь бол хамжаад хэлээ битгий буруугаар ойлгоорой. Нүрэ бодсон байлаа гэд нэг амар тийм овертэй гэсэн үг бас биш шүү. Тэр үед надад бүр амар хүн тусч байсан аахгүй юу? Карта хураалгачлаа штэ би ингээ. Карт хураалгахаас гадна ингээд хүмүүс ингээд яг ингээд хэлсэг үнэнгийн хэлээд ах чи итгэхгүй. Тийм болохоор яг тэр үед амар сонин санагдчихсан. Хичээ одоо ингээд хүүхдүүд одоо ингээд магадгүй ингээд жижигмэрлэлээ сонгосон тийм ээ. Тийм хүүхдүүд зөндөө байгаа тийм үү. Тэр хүүхдүүдэд одоо ингээд урмын үг гэх юм уу? Одоо тийм үг гоё хэл. Зөвлөгөө тийм байх юм уу? Зөвлөгөө тийм байх. Аа за тэгвэл зөвлөгөө юм бол хамгийн гол нь зөв шантрахгүй тууштай байгаарай. Урлаг гэдэг салбар бол яг ингээд зүгээр л ингээд яг зүгээр камерын өмнө гарч ирэл аа ийм байна тийм байна гэдэг зүйл биш. Тэрний цаана маш их агуу том одоо хөдөлмөр байдаг, маш их хэцэл зүтгэл байдаг. Тийм болохоор ингээд үжигчин болгоч ингээд ер нь бол хамгийн ихэнд тууштай байгаарай. Дээрэс нь битгий шантраарай. Хэцүү зүйл мэдээж юм болгон дээр гарч ирдэг. Тийм үнэ даван туул чи чадна. Тийм чи чадна. Хичээвэл нэр хүн болгон юу ч хийж чадна. Тийм болохоор боломжгүй зүйл гэж үгүй. Аа тийм. Зааж ирэх гоё. Тийм болохоор ингээд битгий шантраарай л гэж хэлээ. Яг тэр мөрөөдлийг яг тэгээд зорьсон бол яг зорилготой хүрхийн төлөө л хичээгээрээ. Тэгээд дээрэс нь одоо үед нэг тийм хүмүүс үүдэж шүү дээ. Яг юу хийх яг ингээд зорилгоо мэдхгүй. Ата 18 19 хүрсэн мөрчлөө ингээд юу хийх зорилгоо одоо хүртэл олоогүй. Юу хийх дуртай мэдгүй. Хичээл хийе, хичээлдээ сонирхолтой биш, урлаг талдаа сонирхолтой биш, спорт талдаа сонирхолтой биш. Нэг тийм хүмүүс нэг байдаг. Хичээлч олоогүй тий одоо үдийн насанд хүрсэн. Юу хийж байгаагаа мэдгүй. Тэр хүмүүс хандаж хэлэхэд ингээд өөрөө юм болох нэг хийж туршиж үз. Би яг юу сонирхолтой байна уу гэдгийг эртнээс одоо ингээд судлаад спортод явж үз. Спорт хэрэг ганц спорт гэсэн ингээд ганц сагс эсвэл хөл бөмбөг гэсэн үгнээс эн чинь ингээд хязгаарлагдахгүй шүү дээ. Цаашаа маш олон зүйл байгаа болохоор яг ингээд бүх юмд нь өөрийгөө сорьж үз. Яг юун сонирхолтойгоо олж мэд. Өөрийгөө олж тань тэгжиж ингээд дараа нь яг зорилгоо ингээд тодорхойлж гаргаж ирээрэй гэж бас хэлмээр байна. Хийгээд үзвэл дундаас нь ямарваа нэгэн зүйл гарч ирэх тийм үү. Би одоо ингээд урлагт сонирхолтой явж илаа гэхэд гинт би ингээд шал өөр ингээд сэтгэл зүйч ч юм уу, хуйлч ч юм уу болохоо хинч үгүйсэхгүй. Тийм болохоор ингээд хүн болохоо өөр өөр байдаг болохоор ингээд сонирхлоо яг олж мэдэрэй л гэж хэлээ. Баярлалаа. Өнөөдрийн манай урилгыг манай подкастын одоо урилгыг хүлээн авсан үнэхээр их баярлалаа. Уурж оролцсонд бас маш их баярлалаа. За. За манай юунд итгэжээр Аврора тавилан дэлгүүр болон Ганьон Самар мөн Гото өгтгөрүүлсэн жимсний шүү суугаа. Баярлалаа хүмүүстээ баяртай. Баяртай. Байгалийн жимсийг химэлттэйгээр дархлааг дэмжигч Готтэй жүс. Гений өөрчлөлтгүй эрүүл хөрсийг сонгож тариалдаг цор ганц самар. Дэлхийд таашаагдсан амт Ганьон брэнд.